Тар үстэй, хамгийн түрүүн зүстэй, яг чамтай төстэй. Муухай өдрүүдээ мартаа. Хүчтэй би намайг байхгүй, харамсахаас айхгүй, хаашаа би байхгүй, чи минь намайг уучлаарай. Ороод би ороод ирээ, чамгүй би дарж гинөө. Олон газар би явсан ч чам зүгээр байж гинөө. Энэ бол Лхагва хүүгийн цэрэгт явах Далбаатал. 9 сар гарлаа, эх орон дуудлаа. Цэргийн зарлан ирлээ, одоо ажил дууслаа. Эр болох төхлөө ээж яв гэж хэллээ. Залуу хүн байна да, жил яваад ирье. Сургуульд орох нэг жил ажил хий гэж бодсон. Улс дуудаад байхад биеийг яаж нуух вэ? Лхагва юу гэж дуусах вэ? Бусдад юу гэж уусах вэ? Эрүүл мэндийн үйлчилгээнд ороход үсээ хусах уу? Ээжээ, би жил цэрэгт яваад ирье. Цээжээ, хил хамгаалж байгаад ирье. Ээжээ, би жил цэрэгт яваад ирье. Цээжээ, хил хамгаалж байгаад ирье. Цэрэгт олон эрчүүд хамт байдаг гэсэн үү? Тэгвэл явахын өмнө хүн баруун гарыг гисгэн. Цэрэгт муухай харах юм бол шоноо өгдөг гэсэн үү? Тэгвэл энэгээр харцаа би кавай харцаас хэлгэн. Аавын хүүхдүүдийн дунд арга чарга олон. Анх удаа явж тарга тэвэр болно. Хэний хүүхдийг хэн гэх үү? Олон хүнтэй таарна. Хөл цэрэг мөр цэрэг хөдөлгөөрөө таалаа. Өө, юм баарны дуу болчихоо.